Монголчууд бид арьс шир хүнсний үйлдвэрлэл, барилгын материал болон хувцас хэрэглэл гээд олон салбарт үйлдвэрлэл үйлчилгээгээ явуулан дотоодын зах зээл дээр нийлүүлсээр байгаа. Өнөөдөр бид шилдэг, шинэлэг, шилмэлийг урлан нуриатай бүх төрлийн ажлын гутал, хувцас үйлдвэрлэгч Шилмэл дизайн компанийг танилцуулна. Энэхүү компани нь ажлын гутал болон ажлын хувцасны үндсэн хоёр үйлдвэртэй захиалга ихтэй үедээ 80-ад хүнийг ажлын байраар хангах бүрэн бололцоотой юм а. Монгол орныхоо цаг агаарын эрс тэс уур амьсгал, хөдөлмөрийн нөхцөл байдалд тохирсон чанартай бараа бүтээгдэхүүнийг хамгийн боломжит үнийн саналаар хурдан шуурхай хийж гүйцэтгэх нь энэ байгууллагын гол зорилго нь. Үзэгчид ээ, Монгол брэнд төслийн цуврал нэвтрүүлэг Шилмэл дизайн компани гутлын үйлдвэр дээрээс үргэлжилж байна. За, одоо ингээд танайх гутал үйлдвэрлэлийн яг ямар төрлөөр үйлдвэрлэж байна? Гутлынхаа онцлогоос бас бид нарт танилцуулаач. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай Шилмэл дизайн гутлын үйлдвэр маань ажлын болон эрэгтэй эмэгтэй хүүхдийн гоёлын гутлуудыг үйлдвэрлэдэг. Манайх бол сүүлийн жилүүдэд бол ажлын гутлаараа илүү дагнан түлхүү ажиллаж байгаа. Одоо жишээ нь гэх юм бол энэ дээр харагдаж байгаа ажлын гутлуудыг үйлдвэрлэж байгаа. Манай ажлын гутлууд маань цэвэр арьсан дотортой, чийг татахгүй, ширэн дотууруултай, бэлэн ултай ийм онцлогтой гутлууд байгаа. За, мөн түүнчлэн манай гутлын үйлдвэр маань эмнэлгийн болон хүнсний үйлдвэрүүдийн чиглэлээр бас гутал үйлдвэрлэж байна. А үүнд болохоор бид ус чийгнээс хамгаалалтай химийн бодисын тэсвэртэй материалуудыг сонгон авч хэрэглэж байна. Шилмэл дизайн компани гутлын үйлдвэр нь өдөртөө 35-аас 50 хос гутал үйлдвэрлэх техникийн болон хүний нөөцийн бүрэн боломжтой бөгөөд ажлын болон гоёлын, өдөр тутмын болон үндэсний гэсэн төрлүүдээс өнгө загварын өргөн сонголтоор захиалан хийлгэх боломжтой юм а. Хоногтоо 20 гаруй хувцас үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр нь мастер оюутолчид нийлээд 20-од хүнийг ажлын байраар хангаад байна. Чанартай материалаар шинэлэг загвартай суулт тохироо сайтай ажлын болон бусад хувцас хэрэглэлийг тусгай зориулалтын тоног төхөөрөмжөөр үйлдвэрлэх нь энэ компанийн хувцасны үйлдвэрийн давуу тал гэж болно. За, манай байгууллага нь хөдөлмөр хамгааллын хувцас хэрэгсэл, ажлын гутал одоо үйлдвэрлэн бэлтгэн нийлүүлж байгаа. 2009 онд байгуулагдсан. Одоо байгуулагдсан цагаас эхлээд одоо бүх төрлийн одоо салбаруудад уул уурхай, барилга, зам, одоо эмнэлэг бүх салбаруудад одоо ажлын хувцсыг нь одоо бэлтгэн нийлүүлж үйл ажиллагаагаа өргөжүүлж байна. Тухайн хөдөлмөр хийж байгаа ажлын байран дээр нь ямар хөдөлмөрийн шаардлагатай байна, эрүүл ахуйн ямар орчин бүрдүүлж одоо хүний бие эвтэйхэн ажил хийхэд эвтэйхэн байх талаас нь одоо манайх тэр талыг их анхаарч ажлын хувцас хийдэг байгаа. А мөн гутлыг ч мөн адил одоо чийг татах уу, эрүүл ахуй, эргономик талаас нь бас анхаарч гутал хувцсыг одоо бэлтгэн үйлдвэрлэж байна. Би Шилмэл дизайн хувцасны компанид байгуулагдсанаас нь хойш одоо хүртэл ажиллаж байна ажиллагчнаар. Манай компани ажлын хувцсаар дагнаж ажилладаг. Манай компаниар үйлчлүүлсэн хувь хүн болон компаниуд нөгөө бидний хийсэн хувцсыг өмсөөд явж байгаа нь бид нарт их бахархалтай байдаг. Нөгөө ажлын хувцас маань улирлын чанартай болохоор манайх юу яадаг? Цагаан сарын үед болохоор Монгол хувцас, Европ хувцас, хүүхдийн хувцас ингээ хүний хүссэн өнгө загвар хэмжээнд нь харуулаад ингээ хурдан шуурхай гаргаж өгч байна. Тэгээ ингээд урд манайх хэд хэдэн компанитай ажиллаж исэн сэтгэл хангалуун байгаа ах гэж бодож байна. Тэгээ ингээд манайхаар үйлчлүүлэх гэсэн хүмүүс манай үе талга нээлттэй хүрэлцэн ирээрэй гэж хэлье.